23 дугаар сургууль нь 6 хэлийг гүнзгийрүүлэн бэлдэж, хос хэлтэй эргэн бэлдэж гаргадаг нийслэлийн шилдэг сургууль бөгөөд энэ хичээлийн жил 10, 11, 12 дугаар ангийн 88 сурагч Америк Нэгдсэн Улсын элчин сайдын яамнаас санхүүжүүлэн явуулдаг MOOC олон улсын англи хэлний онлайн сургалтыг амжилттай төгсөж, сертификат гардан авлаа. За, гадаад хэлний сургалтаа сургуулийн хувьд бол бид нэр тухайн гадаад хэлний чиглэлээр олон улсын хөтөлбөрүүдэд сурагчтай хамруулах, за мөн одоо багш нарынхаа хөгжилд хамруулах энэ олон ажлуудыг үе чаттай зохион байгуулдаг. За, бид бол одоо дэлхийн хэмжээний Оксфордын их сургууль, Америк Нэгдсэн Улсын Вашингтон DC их сургуулиудтай хамтын ажиллагааны гэрээг байгуулж, үүний дагуу бол одоо олон хүүхдүүд, багш нар маань бас хамрагдаж, амжилттай сурч төгсөж байна. Тэгээ өнөөдрийн энэ танхим зохион байгуулагдж байгаа ажил маань MOOC гэдэг энэ Америк Нэгдсэн Улсын одоо элчин сайдын яамнаас зохион байгуулж байгаа томоохон одоо ийм онлайн сургалт байж байгаа. Тэгээд энэ сургалтанд бол анх удаа одоо 23 дугаар сургуулийн хамт олон маань хамрагдаж, за үүнээс бол одоо 12 багш, 88 сурагч бол үндсэндээ сургалтын үр дүнг одоо хангасан хүндтэй сертификатаа гардан авах ийм ёслолын ажиллагаа эхэлж байна. За, энэ маань одоо дүүрэг нийслэл олон улсын тавцанд анх удаа энэ одоо массыг хамарсан, тий, олон хүүхдүүд нэг дор одоо олуулаа хамарсан ийм том цахим сургалтанд бол одоо хамрагдаж чадсан нь бол одоо анхдагч болж чадаж байна гэсэн үг ээ. Энэ дундаас англи хэлний сургалттай 10 В ангийн хамт олон ангиараа төгссөн амжилтыг үзүүлсэн нь онцлог байлаа. This is our first time getting being enrolled in MOOC. First when I saw it, I thought it was just like some random schoolwork. After I kind of got into it, I understand how it was actually useful and useful for our future jobs. And it teaches us how to act in interviews, how you should be in interviews. А бид нар анх удаа юм олон улсын чанартай сургалтанд хамрагдсан. А сургалтнаас бид нар англи хэлний мэдлэгээ дэвшлүүлж, олон орны хүүхдүүдтэй холбогдож, бие биенээс олон зүйлийг сурч мэдсэн. Сургалтнаас бид нар мэргэжил сонголт, resume, CV бичих зэргийг сурсан байгаа. Дэлхийгээс суралцсан цаг үетэйгээ хөл нийлүүлэн алхаж, манлайлагч байдаг 23 дугаар сургуулийн хамт олонд амжилт хүсье.